За, өчтөр өрөөл нүр ам угаагаал янзын дуу дуу муу хангинуулаад, тэгээд үг нэг ийм царайтай л унтсан. Өглөө бол үл өтгөнө хөрл босч ирсэн. Тэгээ босч ирээд, за, нэг яах учраа олдгүй, нэг арай гайгүй хүн төрхтөөгөө оруулаад өнөөдөр бас гадуур тэн, ер нь бол өнөөдөр ч бас тэнсэн. Гадаа амар халуун. Тэгээд бас ер нь амар ноцоороод, ер нь амар хэцүүсэн. Тэгээ нэг цай уугаал, тэгээд машиндаа суугаал, дахиад яваалсан яваалсан нээж байгаа дүгжрээ халуун. Тэгэл алхсан юм амар тааш, тэгээд өмд таалагддаг болохоор дахиад өмдөө сольж алхаад, энэ өмдөө дахиж нэг сольж өмсөд, одоо энэ харагдаж байгаа амьдрал суухын тулд би бүр 2 цаг За, санаанд өгч явах шиг байна. А битүүрийн хин төрүүлж орилсон хасагдчих шүү зөө. Орилохгүй байх л бодоо шүү дээ. За, би л өөрийгөө орилохгүй байх гэж бодож байна. Утсан алдаа энэ гол. Тэгээ машинд орж ирээл суусан. Ер нь бол үнэн уйтгартай, амар уйтгартай. Энэ эцэг ихтэй явна гэдэг бол үнэндээ уйтгартай. Тэгээ энэ манай ихч жирэмсэн юм шиг, жирэмсэн юм шиг болцсон илээ. Тэгээд ер нь машин ингээ яваал юм юм бодоол амар эмо, ер нь ойрын өдрүүд жоох эмо байгаа. Тэгэл аавтайгаа хамт заал руугаа явсан. 4 цаг заал авахар явж байгаа бид тэр. Тэгээ заалынхаа гадаа, сургуулийн гадаа ямар тач ирээд хувц ундраа солиод тоглосон. Ер нь бол 4 цаг заал аваад юм ядраагүй, хөлс мөс бол амар гарсан. Ер нь амар турсан гэж бодож байна. Тэгээ заалнаасаа гараад яваад амар fine shit. Тэгэл гэрт ирээл унтсан л да. Угаасаа одоо унтаагүй л байна л да.